Манайхан нөгөө юутай уулзрас хон зай ихтэй байдаг учраас даацын бүрстэй байгаад ачаах ачдаг. Ачаах ачсны улмаас энэ даацаа хамаагүй хатуу бүрст авсны улмаас энэ төвчний сүүр ингэж ханзарч гагнасараад салдаг байгаа. Тэгээ тийм учраас нэг яг өөрийнх нь стандартын бүрчин тавьж явах хэрэгтэй гэсэн үг шүү. Хамаагүй хатуу бүр завсны улмаас энэ явж явах үед нэг ханзарч гагнасараад салдаг байгаа. Стандарт биш юм тавьсны улмаас тийж байна гэсэн үг. Хоног их зайтай байдаг учраас маш их ачаач ачсны улмаас энэ тэгш өөрөө их голзааж дугуй алцаадаг байгаа. За энэ бол ер нь солихосоор арахгүй, энийг бол төсөн дээр нэг юм бол арахгүй. Тэгээ яах ёстой вэ гэхээр одоо ачаагаа сайн тааруулчих хэрэгтэй. Хамаагүй бити хатуу бүрч тавьжээ. Тэг өөрөөр нь стандартын дугуй бүрч тавьжээж. Тэг ачаагаа тааруулчих юм бол энэ төвшин талцаар төгөх нь бол үгүй юм гэдэл тохиолдохгүй гэсэн.